За хоёр дахь хэсэг байна. За хоёр дахь хэсэг маань энэ шин зүүнээ суралцагчдын хэрэгцээ шаардлага гэд энэ хэсэг байгаа. За тэгэхээр бид бол нөгөө ер нь одоо хинт хичээл заагаад байгаа юм бэ? Цаашлаад ер нь энэ хүмүүсээ дараа дараагийн үеийн одоо суралцагчд маань хэн байх юм бэ гэдэг талаар илүү их ярина. За энэ дээр бол нөгөө та бидний мэдих зэд үеийнхний талаар бол нэлээдгүй мэдээлэл олсон байгаа. Тэгэхээр энийг таньж мэдснээр нэгсэндөө энэ хүмүүсийг сурахад тий багш хүн талаас ер нь юу анхаарах ёстой юм бэ гэдэг талаас нь бас энд оруулахыг хичээсэн юм аа. За үүнийг ойлгохын тулд энэ нийгмийн үе гэдэг зүйлийн талаар ярилцах хэрэгтэй болно. За та магадгүй сонссон байх X generation, Y generation гэдэг ч юм уу, Z үеийнхэн гэдэг нилээдгөө бас бидний чихэнд дуулдаад байдаг болсон байгаа тийм ээ. Тэгэхээр энэ generation гэдэг ойлголтыг яг уу нийгмийн үе гэд манайхан ганц нэг одоо source дээр л орчуулчихсан байгаа. Энэ дээр та бүхэн юу гэж бодож байна? Танаас нэг санал асуучих гэж бодлоо. Ер нь энэ зөв орчуулга гэж бодож байна уу? Буруу орчуулга гэж бодож байна? Энд хариулах хүн байна уу? Өөрөө саналаа хэлэх хүн байна уу? Асан минь би саналаа хэлж болох уу? За, баярлалаа хэлээ. Бодлоо үлдэрлэх сургуулийн багш мөнх баясгалан байна. Generation гэдгийг бас маркетинг дээр нэлээх ярьдаг л да. Ингээ ярихтаа бид нар юу гэж орчуулж ярьдаг вэ гэхээр насны үечлэл, үе тэнгийнх нь гэсэн үгээр гол дууралж хэрэглээд гэдэг. Ингээ нөгөө онлын үндэслэлүүдэд уншихаар одоо яг нэг үе цаг үед амьдэрчсэн хүмүүс амьдарч байгаа хүмүүс гэдэг утгаар нь. А тэгээ яагаад generation тувааж байгаа юм бэ гэхээр эдгээр хүмүүсийг одоо яг бие хүн болж төлөвшөлтөн тухайн үйл явцад цаг үед тохиолдсон улс төр, эдийн засаг, түүх нийгмийн онцгой үйл явдал нь тэр нэг үеийнхнийг бүрэлдэхүүн бий болоход нөлөөлдөг гэсэн юм нэг үзэл баримтлал байдаг юм билээ. Тийм учраас одоо үе тэнгийнх нь ч юм уу те насны нэг юу гэдгийг тэр гэсэн үе нэг үе тэнгийнхэн гэсэн нэрлүүл бас зарим тохиолдолд оновчтой байр санагдсан. За баярлалаа. Би яагаад энэ хилцүүлгийг бас асуултыг асууж хилцүүлэг өрнүүлэх гээд байна вэ гэхлээр нөгөө бид нар ч нөгөө социалист нийгмийн үе, капиталист нийгмийн үе гээд яриа сурчсан тэр зүйлтэй энэ нийгмийн үе гэдэг орчуулга маань давхцаа давсыг санагдаад нэг тийм бууж өгөхгүй байна л да. Тэгэхээр таны саяны тэр насны үечлэл гэдэг ч юм уу тэр зүйлийг бас тэр ярилцгий дар нөгөө гарын авлага засахад бас тий апдейт хийгээд бас хэрэгтэй болов гэж бодоод байгаа юм. За тэгэхээр саяны багшийн хэлсэн шиг энэ нийгмийн үе гэдэг за энэ generation гэдэг ойлголт маань ерөөсөө дан ганц энэ нийгэм судлалын зүйл биш. Энэ бол бүхэн шинжлэх ухааны салбарт хэрэглэгддэг болсон. Ялангуяа тэр дундаа бизнесийн салбар тий сая багш маркетинг гэдээ дурдаад авлаа. А боловсролын салбарт бол нилээдгүй ач холбогдолтой байгаа юм. За нэгсэндөө тухайн одоо бизнесийн салбар бол энэ хэрэглэгчд маань хин бэ гэдгийг ойлгохын тулд энийг маш ихээр судалж бараа үйлчлэгээ эднэрт хүргэдэг ийм чиглэл рүүгээ хандсан байгаа. За манай улсын хувьд бол яг уу энэ боловсролын салбарт энэ чиглэлийн юм хөгжөөгүй гэж би бол хараад байгаа. Энэ нийгмийн үйлчлэлтэй холбоотой зүйл яг уу гадны Америк гэдэг ч юм уу Австрал, Японд бол үнэхээр энэ generation-ыг бол маш ихээр судалж идэр чиглэсэн тэр сургалтын үйл ажиллагааг загварчлах энэ процесс явж байгаа маа. За яг уу өмнө нь бол энэ үйлчлэл гэдэг нь яг саяны одоо багшийн хэлсэн шиг насаар нь гэдэг ч юм уу те насны эренбээр нь ч юм уу биологийн ухтуунаар нь тодорхойлдог байсан байгаа. За энэ хүүхдтэй болсноос эхлээд хүүхэд төрөх хүртэлх хугацааг бол авч үздэг байсан бол өнөөдөр энэ социологи буюу одоо нийгмийн талаас нь дөрөв одоо багшийн ярьсан шиг тэр тухайн цаг үе тохиолдсон тэр онцгой үйл явдлаас нь хамааруулж ойлгодог. За энэ нь юунаас болж байна гэхлээр нөгөө амьдралын хэв шинж өөрчлөгдөж насжилт дурсаж тэ хүүхд төрүүлэхнаас хойшлсон гэдэг ч юм уу энэ зүйлүүдээс болоод ингэж шилцсэн байгаад байгаа юм аа. За үүний нийгмийн үе боёон generation гэдэг зүйлийн за би нийгмийн үеигээл энэ слайд дээр бичсэн бол ингэ явчихаа тийм ээ юу вэ гэдэг энэ тодорхойлтыг авч үзье. За яг хуу хоёр тулгуур тодорхойлт байна гэж би хувьдаа ойлгож байгаа. За эхнийх нь энэ Карл Манхэни одоо тодорхойлт буюу түүх болон нийгмийн ямар нэгэн үйл явдлуудыг хамтдаа туулсан тодорхой насны хүмүүсийн
хүмүүсээр нийгмийн үе үснэ гэсэн. За энэ тодорхойлт байгаа юм. За хоёрдох нь бол энэ нийгмийн үе гэдэг нь түүхийн тодорхой хугацаанд мөн ижил орчинд амьдрснаар нийтлэг зан чанарыг олж авсан эсэг бүлэг хүний хэлнэ гэж. За тэгэхээр энэ хоёр тодорхойлтын ялгаатай зүйл адилхан зүйл юу вэ гэдэг дээр би бол та бүхэнд санал бодлоо хуваалцахыг хүсэж байна. За дээдлийн тодорхойлтон дээр яг орчин буюу тэр space гэдэг зүйл байхгүй байгаа надад бол ажиглагдсан. Тэгэхээр нэгсэндээ юу ч хэлэх гээд байна гэхээр дан ганц ижил цаг хугацаанд амьдарч байгаа хүмүүсийг бас хэлэхгүй ижил орчинд бас байж иж тухайн үе үүсдэг юм аа. За эндээс юу хэлэх гээд байна гэхээр Америкт байгаа одоо юу гэдгийг зэт үеийнхэн бол Монголд байгаа бидний зэт үеийнхэн бол хоорондоо өөр зан чанартай энэ өөр үе шүү гэдэг энэ зүйл бас ажиглагддаад байгаа юм. За Монгол улсын дотоод ч гэсэн магадгүй хотын зэт үе гэдэг ч юм уу те эсвэл хөдөөний гэдэг энэ локейшнера бас өөр өөр байх боломжтой байгаа маа. Тэгэхээр яг энэ бидний уг нь бол хуучин мэддэг л нөгөө 80-ад оныхан, 90-ад оныхан гэдэг ч юм уу, 60-ад оныхан нэг тим гээд бидний мэдээд байдаг хэрнээ энийг шинжилгээ ухаан болоод судлаагүй л ийм л зүйл байна гэж би хувьдаа л дүгнэж байгаа. За, үеийг ойлгох нь боловсролын салбарт те тэр дундаа одоо суралцсан үйл ажиллагаанд ямар ач холбогдолтой юм бэ гэж. Тэгэхээр хамгийн ихний зүйл бол нэгдүгээрт сургалт явуулж байгаа багш маань буюу та хин бэ? Та яг өөрөө хин бэ? Энийг олж мэдэх, энийг ойлгох, эндээ тодорхойлт өгөх ийм л ач холбогдолтой байгаа юм тий. За хоёрдугаарх нь би яг хинт хичээл заах гээд байгаа юм бэ? Миний оюутан суралцагч маань хин юм бэ? Ямар зан чанартай хүмүүс юм бэ? Ямар одоо суралцсан үйл одоо сургам заах арга зүгээр ямар одоо юу гэдгийг суралцсан хэв шинжтэй юм бэ? Тэрийг ойлгох тийм одоо чухал ач холбогдолтой. За гуравдугаарх нь бол юу гэдгийг ямар сургам заах арга зүй хэрэглэх юм бол эсвэл технологи хэрэглэх юм бол ямар одоо идэвхжүүлэлтийн арга хэрэглэх юм бол илүү их сургалт үр дүнтэй болох вэ гэдэг энэ зүйлүүдийг ойлгож авахд тус нэмэр болно гэж ойлгоод байна. За яг Америк улсад та бүхний мэдж байгаачлан одоо их төрөлтийн үеийнхэн X generation, 1000-ийнхэн Z generation, Alpha generation гэх мэтэр таван одоо чиглэл одоо үүсгэлд хуваагаад үүнийхээ одоо нийгэм эдийн засгийн тэр одоо салбарууд нь авч ашигладаг юм байгаа. За түрүүний хэлсэн Япон бол энээс бас өөр тодорхой хэмжээний одоо юу гэдгийг те хөөсрэлтийн үе гэдэг ч юм уу relaxed education буюу боловсралтай ажилгүйчүүдийн үе гэдэг ч юм уу за их төрөлтийн 1-2 дугаар үе гих мэтэр бас ангилсан 10-аад юм ангилал байдаг. За тэгэхээр Япон улс бол нилээдгүй тийм тухайн цаг үед болсон тэр зүйл нийгмийн үзэгдэлтэй нь эдийн засгийн үзэгдэлтэй нь ууж ингэж нэрлсэн байдаг байхын. За манай улсын Монгол улсын хувьд бол яг уу судлаач, социологч одоо зоригийн одоо гаргасан дэвшүүлсэн ийм таамаглал бас байдаг. За энэ дээр бол нийт 7 үеийг хувааж үтсэн байгаа. За өгсөд зүтгэсэд алтан үеийнхэн бэлэнчлэгчэд давлгаан цохиулагчэд анхны капиталистууд гэх мэтэр тийм ээ. За та бүхэн энэ нэрэнд нь бас жоохон уур хүрэх магадгүй гэж би бас айж байна. Ягаад гэвэл ягаад намайг бэлэнчлэгчэд гэж хэлчихсэн гэдэг ч юм уу те. Тэгэхээр энэ тухайн үеийн нөгөө нийгмийн юутайгаа бас уялдсан болоо. Жишээ нь одоо тусгаар тогтнолын үе бол одоо юу гэдгийг те зүтгэхсэд алтан үеийнхэн буюу яг нөгөө социализмыг барьна гэж байгаа хүмүүс бол одоо алтан үеийнхэн гих мэтэр яг уу ягаад энд бэлэнчлэгчэд гэдгийг би бас сайн мэдэхгүй байна. Энд дээр та бүхэн саналаа хуваалцаж болох болов. Ягаад энэ үеийнхний бэлэнчлэгчэд гिचгсэн болоо? Би бол одоо бас залуун болохоор мэдэхгүй байгаа тань л да. За иймэрхүү таамаг бол бас категорос байдаг бах нэ. За түрүүн хэлсэн тодорхой локейшн буюу тэр нөгөө орчноос хамаарна гэж. Тэгэхээр дэлхийгээд одоо нэг орчин дээр бид нар амьдарч байгаа энэ хувьд бас нэг одоо юу гэдгийг те интернет сүлжээний хөгжил, ухаалаг төхөөрөмжийн дэвшил ч юм уу, эдийн засгийн хямралууд, дэлхийн 1-2 дугаар дайнгээд ижил бас ийм үйл явдлуудад өртөж байсны хувьд ерөнхий бас дэлхийн нэг үрчлэл байх ёстой гэд эрдэмтдүүд бол энэ дараах үеүүдийг бас гаргасан байдаг. За энэ дээр бол одоо юу гэдгийг алдагдсан үе их одоо агуу үе, чимээгүй үе гэх мэтэр ингээд гаргасан бас байгаа.
За энэ үе бол яг хөө монголчуудын хувьд бол бас тийм адил төстэй биш байх гэж бол бодож байгаа миний хувьд бол. А гэхдээ энэ сүүлийн энэ альфа генерашн гэдэг ч юм уу, зет генерашн, энэ бол нөгөө илүү глобалчлагдсан мэдээлэл хаанаас авах боломжтой энэ сошиал ертөнц хөгжсөн үед байгаа болохоор дэлхийн үе манай үе бол илүү их тийм адилхан байх, шин чанарын адилхан байх боломжтой гэж бас үздэг тал бий. За үе хоорондоо бол мэдээлгүй бас ялгаатай байдаг. За эндээс дурдхад бол одоо юу гэдгийг чимээгүй бол өөрийн байртай болох тий одоо гол зорилго нь байдаг байхад зэт үеийнхэн бол аюулгүй тогтвортой байдал, за гэтэл мянганыхан эрх чөлөөтэй байдал гэдэг ч юм уу амьдралын зорилго, амьдралыг үзэх үзэл, тий үзэл баримтлал нь хүртэл өөр өөр байдаг байх нь. За технологид хандах хандлага нь хүртэл өөр байх нь. За энэ дээр би жишээ болгоод хэлэхэд одоо юу гэдгийг тий X Y үеийнхэн буюу одоо дижитал цагаачд гэд байгаа тэр иргэд маань одоо бид бүхэн бол энэ дижитал технологид төрсэн төрөлхийн дижитал одоо тэр хүмүүс хичээл заах гэж байгаа гэдэг бас ахад онцлон тэмдэглэе гэж бодлоо. За энэ дээр одоо өөр нэмэт хэлэхэд бол сурах хэв шинжийн хувьд бол тийм ээ одоо юу гэдгийг та бидний үе бол илүү тийм бидний оролцоог хангасан эсвэл интерактив тийм суралцсан хэв шинж тийм зүйлээс илүү сурдаг байхад одоо энэ зет үеийнхэн альфа үеийнхэн бол илүү технологи суурьтай зүйлд илүү их сурдаг юм ялгаатай байдаг бах нэ. За түрүүний нөгөө Монголын үеүүдгээ таамаглал гэд түрүүн хэлсэн байгаа тий. Яг хамгийн сүүлийн үеийн судалгаа бол энэ Сика гэд компаниас одоо гаргасан байдаг. 7300 иргэний одоо Монгол иргэний сангаас мэдээлэл аваад нийт нийт дөрвөн үед шинч чанараар нь хуваасан байгаа. Социалист үеийнхэн, завсрын үеийнхэн, шилжилтийн үеийнхэн, шин үеийнхэн гэ. За энэ бол одоо илүү их тийм дата мэдээлэл үндэслэгдсэн ийм тоо баримт байгаа юм аа. Тэгэхээр энэний талаар цухс одоо дурдъя гэж бодлоо. За яг социалист үеийнхэн бол одоогийн 56 насныхан байгаа. Нийгмийн сүлжээ, шинжлэх ухаан, технологийн одоо өсрөнгөө хөгжил бол эдгээр тийм ч хамаатай зүйлүүд бол биш. За шудраг зарчимч ёсны төлөө одоо ийм зарчимч хүмүүс. За ардчлал, хүний эрх, глобалчлалын талаар бол ихтгэл өмшил султай. За Монгол улс өндөр хөгжилтэй улс болно гэдэгт ихтгэл дүр ийм хүмүүс байх нэ. За завсрын үеийнхэн буюу 1965-аас 82 оныхан. За энэ бол би өөрийгөө магадгүй та бүхэн итер энэ бол бидний үе гэж ойлгож болно. 38-аас 55 насныхан юм байна. За би ч бас орохгүй байна. А миний өмнөх үе юм байна. За энэ бол 90 оны ардчлал гэдэг зүйл бол эдийн амьдрал бол асар том цохилт болсон. За магадгүй амьдралын үзэх үзэл, амьдралын хэв маяг тэр бүх зүйлд нь нөлөөлсөн ийм үеийнхэн. За харьцангуй залуу мөртлөө бас одоо либерал чиг баримжаа тийм сул ийм үеийнхэн гэж бас үзэж байгаа. За капитализмын үр шимийг хамгийн ихэр хүртэж яваа ийм үе яах вэ? За дараагийн үе бол шилжилтийн үе. За энэ бол одоо яг нөгөө за би энэ дээр буруу ярьсан юм байна те. За энэ бол яг нөгөө одоогийн залуучууд байх нь 26-аас 37 насныхан юм байна. За өмнөх үетэй харьцуулаад нийгмийн үзэл бодлын хувьд ялгаатай, маш ялгаатай. А нөхцөл байдлыг ажиглан өөртөө боломж гаргадаг. За энэ миний үе юм байна яг. А тэгээд тэр өөртөө боломж гаргаж байгаа зүйл нь одоо буруу байсан ч гэсэн тэрийг зөв гэж одоо ингэж үздэг үеийнхэн гинэ. За мэдээллийг их сурвалжаас үл хамааран одоо итгэл үнэмшил нь ерөөхдөө сул, үнэн байсан ч худлаа байсан ч итгэхгүй л талдаа тиймэрхүү нөхцөлд гэж үзэж болно. За хурдан шуурхай үйлчлэгийн дуртай онлайнаар харьцахыг илүү бичлэн онлайнаар аль алийг илүүд үздэг байх нэ. За энэ бол одоо шинэ үеийнхэн буюу бид бүхний одоогийн оюутнууд 25 наснаас доош насныхан. За энд бол нөгөө 21-р зууны дижитал технологиг одоо ашиглаж үрсэн нөхцөлд байгаа. За боловсролын одоо үзэл бодол одоо боловсрал хэрэглээ зэрэг нь өмнөх үеийнхээс бол эрс ялгаатай. Төрд итгэх итгэл сул, харьцангуй бие даасан. За нийгмийн идэх одоо муутай, гутранг талын иймэрхүү үе байх нь. За мэдээллийн үнэн хутлыг ялгадаггүй, хурдан шуурхай мэдээлэл үйлчлэгийн дуртай. За ийм байх нэ. Тэгэхээр эдгээр шин чанарыг бид бүхэн бол нөгөө өөртөө би хинбэ гэдгийг мэдээд
одоо оюутан хинбэ гэдгийг мэдээд энэ хооронд байгаа гэпийг бид нар тэр одоо ялгааг яаж арилгаж сургалтын үр дүнтэй явуулах уу гэдгийг багш хүний хувьд бол бодож ах ёстой юм байнамаа. За энэ дээр бол одоо саяны ярьсан зүйлүүдэг бол харьцуулсан байдлаар бол харуулсан байгаа тий. За энэ дээр бол одоо нэмээд хэлэхэд бол юу байх вэ гэхлээр одоогийн оюутнууд тэр мэдээллийн үнэн зүйг ялгаж чаддгүй энэ зүйлийг бол багш хүн бас бодож явах хэрэгтэй, чиглүүлж явах хэрэгтэй гэж хэлж байна. За үеийн хооронд саяын үеийн хооронд хийсэн бас санал асуулга судалгаа бол бас байгаа. За энэ дээр яг хуу боловсролын системийн одоо чанарын талаар асуухад бол бараг бүх үеуд бол 70-80% манай Монголын боловсролын систем муу гэж боддог юм байна. За дэлхий одоо юу гэдэг Монгол улс 2050 он гэхэд өндөр хөгжилтэй болно гэсэн тийм үзэл сайхан амьдрна гэдэг үзэж байгаа хүмүүс бол одоо ялангуяа энэ Z үеийнхэнд те бидний одоо шинэ үеийнхэнд бол асар багтай 39% те ирээдүйдээ ихтгэл өмсөх султай хүмүүс байх нь тэгэхээр бид боловсролын систем бол энэ ихтгэл өмнөшлийг бол асаах чиглэл рүү бол явах ёстой гэж би бол бодож байгаа. Багш өнийхөө хувьд за интернет ашиглалын хувьд бол 96-90 дэж хувьтай байгаа тийм шинэ үеийнхэн залуучууд бол тэгэхээр энэ онлайн сургалт гэдэг зүйлийг тийм энэ сошиал медиа гэдэг зүйлийг нийгмийн сүлжээг ашиглаж сургалтыг идэвхжүүлэх явуулах нь бол илүү их давуу үр дүнтэй гэдэг бол хэн болон санал нийлэх баха. За тэгээд хэлэх гээд байгаа зүйл бол нөгөө бид одоо багш нар буюу X Y үеийнхэн байгаад байгаа. За эсвэргээр Z үеийнхэн бол одоо бидний оюутан байгаад байгаа. Тэгэхээр энэ суралцахын үйл ажиллагаа бол энэ хоёр нөхдүүдийн хооронд бол явдаг байгаа тийм ээ. Тэгэхээр энийг яаж үр дүнтэй болох вэ гэж энэ хоёр шал шугамыг энэ асуултанд хариулах хэрэгтэй байгаа. Тэгэхээр оюутнууд маань юу гэж боддог вэ гэхлээр би багшаас илүү технологи мэддэг гэдэгт бол 100% итгэдэг. Ерөөсөө судалгаагаар би багшаасаа илүү технологиг эзэмшнэ гэдэг. За энэ бол одоо нөгөө Z үеийнхэнд багшлахад одоо учирж байгаа хүндрэлүүд гэдэг энэ сэтгүүл сэдвтэйгээр бол хэвлэгдсэн нийтлээс авсан ийм график байгаа. Тэгэхээр ийм хүмүүст одоо би багшаасаа мундаг гэж бодож байгаа хүнд яаж хичээл заах вэ? Энийг одоо яаж хийх вэ гэдгийг л бодох хэрэгтэй юм байна тий. Дөрөвний хэлсэн нөгөө дижитал натив нөхдүүдэд иммигрантууд бид нар бол одоо цагаачд дижитал цагаачд яаж хичээл заах юм бэ гэж. За энэ зураг дээр харуулсан байгаа тий. Самбар шохогоор энэ дижитал нөхдүүд хичээл зааж барахгүй юм байна гэдгийг ойлгосон баха. За тэгэхээр тэр үзлийг яг уу энэ нөгөө gap analysis гэдэг зүйлийг бас хийх ёстой юм шиг байгаа. Тэгэхээр энэ дээр юу байна вэ гэхээр нөгөө оюутнууд бол би багшаасаа мундаг технологи гэдгээ боддог. За багш бол юу гэж боддгоо гэхээр ямар ч сан технологи ашиглах нь зөв гэж мэдээд байдаг. А гэтэл энэ дээр шийдэл нь юу байх вэ гэхээр Z үеийнхэнд одоо сургахтаа багш бол энэ софтвер, хардвер, дижитал технологи, сошиал медиаг бол үр дүнтэйгээр ашиглах чадварыг хамгийн түрүүнд эзэмших ёстой юм аа. За мөн одоо тэр creative classroom буюу тэр орчин суралцсан орчин маань энийг дэмжих энэ зүйлийг бол хийх ёстой. Нэгдүгээр алхам бол энэ байх нь. За өөр одоо оюутнууд юу гэж боддгоо гэхээр санал асуургал бол би багштайгаа одоо онлайн орчинд үргэлж одоо холбоотой байхыг хүсэж байна. Зөвхөн одоо лекцийн цаг дээр биш үргэлж холбоотой байхыг хүсэж байна гэж оюутнууд бол тэгж үзээд байгаа. А багш нар болохоор яг хөө тэр технологийн ашигламаар байна гэдэг ойлгоч нөгөө ур чадвар хязгаарлагдмал байдаг тал байгаа тий. Тэгэхээр энэний шийдэл нь бас юу байх вэ гэхлээр одоо яг тэр дундын одоо decision making одоо process буюу одоо шийдвэр гаргахад communication tool буюу өнөөдрийн бидний энэ ашиглаад байгаа шиг одоо юу гэдгийг тий зүмийн платформыг энэ та оюутан та хоёрын хооронд бий болсон байх хэвээр тий. Тэгээд энэ нөхдүүдтэй одоо үргэлж тэр фидбэкийн интернет орчинд маш тодорхой хэмжээгээр өгж байвал илүү их үр дүнтэй болно гэж ийм шийдлийг бас гаргасан байх нь. За гих мэтлэн бол одоо энд оюутны үзэл одоо оюудын багшийн үзлийг хооронд нь ингээд гаргалгаануудыг гаргаад явсан байгаа. За энэ дээр нэг зүйлийг дурдаад бас хэлий гэж бодлоо. Яг нь тэр нь бол юу вэ гэхлээр энэ нөгөө нэг оюутнууд болохоор илүү их контакттай баймаар байна гэдэг байгаа байхгүй багштайгаа тэгж үзээд байгаа. А багш болохоор контакт гэдгийг уламжлалт байдлаар буюу одоо нөгөө face to face хоёр биенээ харахыг л контакт гэж ойлгоод байгаа. А гэтэл энэ нөхдүүд болохоор юу
оюутнуудад юу гэж ойлгоод байгаа юм хэрэг багш видеогоо бичээд явуулсан ч тэр нь контакт гэж ойлгоод нэгсэнд онлайн орчинд байгаагаач хүртэл би багштайгаа харьцаж чинь гэдэг зүйлийг ойлгоод байгаа болохоор илүү их тэр нэг уламжлалт багшийн тэр сургах тэр зүйлээс холдож нөгөө суралцагч төвтэйгээр илүү их бас тэр нөхдүүдийн нүдэнд харагдсан байдлаар ингэж үйл ажиллагаа явуулах суралцсан үйл ажиллагааг индор аутдор гэдээ аль аль нь гэдэг байгаа шүү те анги дээрч танхимын буусч байдлаар явуулах нь илүү хурд үнтэй гэсэн байдлаар за иймэрхүү судалгаанууд бас байна. За дараагийн ярих хэвээр надад 20 минут байгаа лээ дүмгшээ. За одоо энэ сургалтын хугацаа дуусч байгаа шүү. За дүүл гялцчихээ. За тэгэхээр хин гэдгийг яаж сурдаг вэ? Зэд үеийнх гэдгийг ойлгох хэрэгтэй байгаа. Тэгэхээр нэг таван үндсэн зүйлийг хийчих юм бол хамгийн мундаг сурах нэ энэ ирээдүйд үеийнхэн гэж ингэж үздсэн байгаа. Эхнийх нь бол hands on learning буюу тэр нөхдүүд ингэж гараараа хийж өөртөө үзхийг хүсдэг. Заавал үзээд тэр хийсэн зүйлийг ахаа бодит амьдрал дээр туршихыг хүсдэг ийм нөхдүүд байх нь. За мөн одоо тэд бол ажиглагчд гэдэг байгаа. Өмнө нь бол одоо юу гэдэг нь те хин нэгний хийж байгааг харахгүй юм бол өөрөө зүрхэлж хийдэггүй. Тэгэхээр нэгс нэг хоол хий гэх юм бол шууд YouTube-оос ороод хоол хийх бичлэг үздэг. Ажиглахын тулд тийм хүмүүс. За, дан ганц одоо юу гэдгийг практик зүйл одоо ингэж хоол хийдэг юм а гэдгийг заагаад байхаас гадна энэ концепц нь бас одоо тэд нар ойлгохын хүсдэг. Нэгс нэг гагнуур хийж байгаа сайн гагнуур чинь бэлтгэж байгаа бол заавал энэ электрод нь ийм юмнаас бүтдгийг заавал одоо энэ гагнуурын аппарат ингэж ажилладаг гэдэг концепцийг хэлэхгүй юм бол энэ хүмүүс тэрийг бол суртаггүй ийм шин чанартай нөхдүүд юм байна. Нэгсэндээ та математик зааж байгаа бол энэ математик заавал ийм зүйлд ашиглагддаг гэдгийг хэлэхгүй л бол тэр математикийг сурахгүй гэсэн ийм шин чанартай. За мэдээж болоо би даасан хуваараа сурдаг хүмүүс одоо онлайн орчинд бол асар их мэдээлэл дундаас өөрөө сураад явчихдаг ийм нөхдүүд байгаад ахна. Өмнөх үеэс энэ эсрэгээрээ хамгийн их ялгаатай. За багаар ажиллах чадвар муу? Гэхдээ мэдээж багаар ажиллахгүй байх хэрэгтэй гэсэн үг биш. Бидний хамгийн ихээр сургах хэрэгтэй зүйл бол нөгөө зөвлөн үр чадвар буюу багаар ажиллах чадвар байгаа тийм ээ. За тэгэхээр энэ зүйл дээр үндэслээд яач вэ ер нь сурах юм бэ гэж энэ хүмүүс. Тэгэхээр нөгөө тэдний нөгөө ажиглах шин чанар дээр нь тулгуурлаад видео бичлэг цорьсон сургалтыг маш ихээр явуулах одоо кампусын төвшөнд явуулах юм бол илүү их сурах нэ гэж. За хоёрдугаар зүйл бол нөгөө бие даах сурах чадварыг нь хөгжүүлэх багийн ажиллагаатай холбох гэсэн байна. Тэгэхээр энийг яаж шүү төсөөлж ийн гэхлээр тодорхой нэг прожектийн хүрээнд төслийн хүрээнд тухайн төслөө хит хитэн хэсэгт одоо хуваачаад одоо таскуудад хуваачаад тус тусд нь өгөх. Нэгсэндээ тус тусд нь ажиллаулж байгаа мөртлөө нэгтгэхэд багийн ажиллагаа болох ийм хэлбэрээр сургалтыг илүү их явуулах үр дүнтэй гэсэн байна. За энэ үеийнхэн бол нэгсэндээ өөрийгөө энэ дэлхий дээр амьдарч байгаа хүнд ямар нэгэн чухал зүйл хийх ёстой хүн гэж өөрийгөө боддог. Тэгэхээр нийгмийн тэр сургаж байгаа зүйл нь ямар нэгэн нийгмийн асуудалтай холбоотой ямар нэгэн зүйлийг шийдвэрлэх тийм зүйл рүү жишээ нь одоо юу гэдэг нь ядуус туслангаа мөнгө олох гэдэг ч юм уу ийм зүйл рүү холбоод өгчих юм бол бараг өөртөө сураад явчих ийм хүмүүс гэж хэлээд байгаа. За мөн одоо нэг өөртөө дад гараараа завд хийж үзхийг хүсдэг. Тэгэхээр нөгөө дадлах хийлгэх энтергээд гэд бүхний зүйл бол бараг нэгдүгээр курсээс нь энэ хүн одоо дадлах хийж эхлүүл илүү их үр дүнтэй багш болгож байгаа. Багшаа сурж байгаа бол нэгдүгээр курсд нь багшийн ажид зогсоогоод багш ингэж хэлдэг ингээд одоо өөрөөр нь хэлүүлвэл бараг илүү их сурах юм а гэсэн иймэрхүү одоо чиг хандлага байгаа. За багш талд өгөх зөвлөгөө гэвэл нөгөө active learning дээр problem based learning нэмж одоо та хичээл явуулвал илүү их үр дүнтэй маш одоо юу гэдэг нь те богино хугацаанд одоо байн одоо шалгалт авч хариу өгж ивэл илүү их сурах нь хариу одоо фидбек өгж ивэл за тэр нөхдүүд бол мэдээлэл донд бол төрсөн нөхдүүд гэж ойлгоод байгаа. Асар их мэдээлэл донд байдаг. Тэгэхээр аль нь зөв мэдээлэл юм бэ гэдгийг одоо багш хүн чиглүүлж өгөх шаардлагатай болох нь. За илүү гэрэтив одоо байдалтай те дөрөвнөх шиг нөгөө нийгмийн асуудал шийдэх гэдэг шиг ийм зүйлүүд чиглүүлэх шаардлагатай байх нь. За нөгөө help student make connection буюу дөрөвний нөгөө хэлсэн тийм ээ тодорхой нөгөө математикч нь ийм зүйлийг шийдэж байгаа математик шүү. Эсвэл одоо тодорхой одоо хиймч нь ийм одоо одоо юу гэдэг уруулд ордог тийм ийм бодит байдал дээр ийм зүйл байдаг гэдгийг заавал хэлж өгөхгүй юм бол зүгээр нэг математик одоо юу гэдэг нь тийм 7 томьёо заадаг ч юм уу одоо юу гэдэг нь тийм нэг тэгштгэл тавьчих заагаад байвал хийжээ сурахгүй гэдэг ийм зүйлүүд
байна. За баярлаа.